Guys. Өнөөдөр бид хоёр нэг юм хэлмээр санагдаад хэлж байна. Тэгээ бид хоёр ерөөсөө загнаахгүй шүү за юу. Зүгээр л бид хоёр жоохон хэцүү байгаа шүү гээл. Та нар үзчихээд лайк, шеэр өөртөө дарж өгөхгүй байгаа. Тэгээд амар амархан. Бид нар одоо болохоор Хараад өөрсдөө оноос дээр өөрсдөө үзэж байна өөрсдөө. дараа үзэж байна. Одоо харж байна уу? Одоо харуулъя за юу. Одоо яг харуулъя за юу. Аймар гоё. Бид хоёр өөрсдөө үзээд яагаад хүмүүс дарахгүй байгааг харж байна. Тэгээ энээс хойш байхгүй юм л та угаасаа. Тийм надаа. Тэгээ шинийг суурилуулъя гэж бодож байгаа, та нарт тэгээд урамжуулаад өгөөрэй. За тэгээд түр түр тэгээ та нартай бас гоё зөндөө их юм дуулгая. Бид хоёрт ийм л хэцүү байна. Та нарыг бас би гэхдээ одоо ингээд бас тий солилцож болно шүү дээ тий. За хэрвээ би нэг YouTube суваг дээр subscribe авбал манай бас тий YouTube суваг дээр dislike дараа subscribe дараарай. Бид хоёр удахгүй 6 сарын 1 Хоёр бол одоо бас та нэг юм дуулгая. Бид хоёр яана гэж маргаашийн бичлэгтээ амттангийн бичлэг нэ. Тэр үед манайхан хамт байгаарай тий. Бас тэгээд бид хоёр бол зөндөө их юм одоо хийх байгаа. 6 сарын 1-нд төсөж болохгүй хүүхдийн баяраар яг юу хийсний харуул. Хүүхдийн баяраар амттангийн бичлэг хийнэ. Тэгээд хүүхдийн хүүхдийн баяраар биш зүгээр одоо ихэнхдээ амттангийн бичлэг хийнэ лээ, маргааш амттангийн бичлэг. Тэгээд дараа нь бас 8 сарын 1 дээр бас аялал хөвсгөл явна. Хөвсгөл нуур очиж тий залааны юу лээ галуу шувууны мах шааж иднэ. За за ер нь баяртай..